Өнөөдөр үндэсний мод тарих өдөр. За жилдээ 2 удаа тохиолдог энэ өдөр иргэн бүрөө мод суулгаж, арчилж, хамгаалж явахар зэгтгэ. За энэ өдрийн гол зорилго нь манай улс ой модоо нэмэгдүүлэхэд оршдог. За өнөөдрийн байдлаар 7.9% эзэлж байгаа ой модоо 8.6% хүргэх зорилт тавьсан гэдгийг байгаль орчин аялал жуулчлалын сайд Саран Гэрэл хэллээ. За ой модоо зөвхөн манай улсын биш их дэлхийн уушиг болдог учраас хүмүүр мод тарихыг ч урайсан байна. 93 дугаар сургуулийн 4-р ангийн нэг бүлэг ангийн багштайгаар ирж бүхний төр мод тарих үндэсний өдрөд нэгдэн ой модоо нэмэгдүүлэхэд гар бие оролцжээ. Тэгэд бол өнөөдөр ирсэн хамгийн анхны нийслэлийн иргэдээ. За үүнээс гадна гэр бүлэр ирж мод тарьж байгаа олон иргэд үндэсний цэцэрлэгт хүрээлэнд зориг нэгтэйгээр цугласан юм аа. Ой модоо нэмэгдүүлгүүднээс бүхний төр мод тарих өдрийг 2010 оноос эхлэн бий болгосон бөгөөд за иргэдч ийхүү идэвх санаачлагатай оролцож байна. За хэдэн мод тарьсан? Нэг 2 9 настай. Өнөөдөр хинтээ ирсэн. Хинтээ хамт ирж мод тарьсан. Аа, дүүтэйг зүг мод тарихаар ирлээ. Аа, мод тарих хүнд чухал гэж бодож байна. Аа, маш их юм хүнд агааржуул хийж бүх юмыг гоё цэвэр агаартай болгох чухал гэж бодож байна. Шинжилгээний технологийн сургуулийн багш нар ирж тарьж байгаа. Тэгээ энэ амралтын өдрөө бас нэг сайхан өнгөрүүлэх зорилгоор бас юм буянтай үлс. Тэгээ модыг ер нь бол бид ингээ тарих гээд ирсэн гэр бүлэр. Цаашдаа бас манай Монголын ард хүмүү иргэдүүд одоо бас модыг олноор тарих одоо хэрэгтэй гэж бас уриалъя. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн 10 жилийн өмнө таалгалаар байсан. За харин өнөөдөр 139,000 гаруй модыг цэцэрлэгт хүрээлэнд тариад байна. За ургалт 98.5% байгаа. Талгасрыг өөжүүлэн цэцгэлүүлсэн Монголын анхны томоохон төсөл гэдгээрээ онцлог. Цаашид ч энэ мэтчлэн аймагыг нэмэгдүүлэхэд анхаарч ажиллана гэдгийг салбарын сайд онцоллоо. Засгийн газрын мөрөн хөтөлбөртөө ер нь энэ моджуулах ажлыг 7.9% байгааг 8.6%-д хүрэх тийм том зорилттой байгаа. Ер нь Монгол улсын маань газар нутгийн 7.9%-ийг мод эзэлдэг шүү дээ. Тийм болохоор ер нь мод бол бидэнд их чухал. Би олон удаа хэлж байгаа да модны ач холбогдлын талаар. Нэг мод өдөрт 10 хүний амьсгалыг хүчит төрөчийг ялгаруулдаг. Хүн амьдралынхаа турш 18 мод тарих юм бол насан туршдаа амьсгалах тэгээд одоо хүчит төрөчийг бий болгоно гэсэн үг. Тийм болохоор мод тарих бол маш их ач холбогдолтой. Тэгээд өнөөдөр хэдийгээр цагаагаар хүйтэн байгаа ч гэсэн нэг сургуулийн 4-р ангийн хүүхдүүд ангиараа багштайгаа бүрдүүн дээр мод тарихаар ирж байна. Энэ бол манай хүүхдүүд бас мод тарихын ач холбогдол, эх орноо хайрлах, байгалаа хайрлах энэ сайхан одоо зүйлдээ сурч байгаа гэж илэрлэл юм байна. Үндэсний мод тарих өдөрт байгаль орчин аль жуулчлалын сайд Саран Гэрэл, улсын хурлын гишүүн Саран Чимэг болон нийслэлийн өдрлөгүүд оролцсон. За үндэсний мод тарих өдрөөр үндэсний цэцэрлэгт хүрээлэнд 2000 ширхэг мод тарилаа. Жинхэнэ иргэдийн спорт